би сангийн сайдаас ганцхан зүйл асууя. За энэ улс төрийн хил хэрэгт хилмигдэхсдийн нөхөн олгорыг ер нь та хэзээ өгч дуусгах вэ? Энийг одоо шууд хариулмаараа. Яг тэгэхээр манай одоо иргэд бол энийг үзэл сууж байгаа. За одоо нөө тодтолоор нэг миний мөнгө шийдэгдэх үү гэд. Тэгээ өнөөдөр хуульзан банкны хорон дээр алтууиг дараа за бас асууж байна лээ. Сангийн ам хариулахтаа ер нь их буруу ойлголтуудыг нийгэмд өгсөн. Өөрөөр хэлбэл одоо ямар их мөнгө өгдгийг эн чинь одоо авахстай хүмүүс наавдаг юм уу гэхээр сангийн ам үгүй ер нь харин нэтрхий их мөнгө өгчээд байгаа одоо нэг тавихгүй ч гэдэг ийм буруу ойлголтууд байна. Энэ 2018 онд энэ улсын хурлаар хуулийг баталсан. Цаазаар авсан авагдсан хүний ар гэрт 80 сая төгрөг, шоронд одоо ял эдэлсэн хүмүүсийн үр хөвгтөд яг төрсэн одоо үр хөвгтөд 40 сая төгрөг гэдэг. За тэгээ би сая тоолж үзлээ. Энэ 76 гишүүний 40 нь энэ хуулийг баталсан байгаа. Тэгэхээр хууль байгаа үед бол бид нар тэрэнд өгн өгөхгүй тийм олон юм ярих бол хэрэггүй. Хуулиа хэрэгжүүлэх хэрэгтэй. А энд харин ямар өрөвдмөр хүмүүс та нар хамрагддаг гэж бодож байна. Аав ээж нь цаацлуулсан хэлс хэрэг энэ бүр олон жил одоо ингээд тэр үр хөвгтөд нь ингээд сэтгэл зүйн дарамтанд орсон насаараа ажилгүй явцсан эсэргүүний хөвгтгээд нэрлэгдсэн ийм хүмүүс байдаг. Одоо маш өндөр настай. Зарим хүмүүс нь нас барахаар л хөвгтүүд нь над руу уцтаал одоо гомдол мэдүүлдэг. Аав маань нас барахаас өмнө ястаа энэ мөнгөө л нөхөн олгороо харсаар байгаа л өхлөө та нар ястаа өгсөнгүү гэдэг. Тэгэхээр энэ мөнгийг нь таавал уг нь төсвийн банкны орон дарга байхдаа надад тодтоглоор нэлээд хэдэн төгрөгийн суулгана гэж амлаж ирсэн. 5 тэрбум төгрөг өгтөл нэг 62 хүний л асуудал шийддэг байхгүй. Тэгэхээр энэ мөнгийг нь өгөөд хурдан энэ хүмүүсийг нөхөн олгорыг нь өгөөд дуусгаач. Хилмигдүүлчихээ цаазаар авчаад За жохлон сайд цагаатхлын мөнгө нөхөн олгор мөнгө. За олон жишээ нэг яг тодтолтой шууд холбоогүй юм гэхдээ ийм шууд нэг жишээ 2019 онд 2020 оны төсвийг боловсруулж байхад 53 тэрэм дөрөв байхад болно гэсэн төсвийн төсөл цагаатхлын комиссаас ирсэн. А тэгээд 2020 онд энийг төсөл дээрээ тавиад бүгдийг нь тавьж олгосон. За цагаатхлын хуулиар 2020 оны 12 сарын 31-нд өргөдөл авах хугацаанд дууссан. За гэтэл цагаатлын комиссаас 53 дэрэм төгрөг хүрхээ байлаа гэж 36 дэрэм төгрөг шаардлагатай болоод явцгаа. Бид яг одоо олон жин гишүүний хэлсэн зарчмаар бушуухан өгөөд дуусгах гэж 53 дэрэм төгрөгийг тавиад өгсөө 2020 онд. За тэгэхээр одоо тэр хуулиа өөрчлөх өргөдөл авах хугацааг нь сонгох гэд ийм хуулийн асуудлууд байгаа шүү. Энэ бол төсвийн асуудал биш болсон байгаа. Та энийг анхаараарай. Энэ хууль нь гараад одоо их хурд шийдэх юм бол бид төсөлдөө тусгаад явна.